сайн байна уу? Яаж ч баг. Өөр тэгээд та бүхэн цол явдаг сүнсүүдийн талаар жоохон өөрийн мэдээс хаваалцаа гэж бодъё. Тэгэхээр суул явдаг сүнсүүд дотроос олон янз байдаг л да. Яг голчлон би вагабонд сүнсний тухай ярих гэж утсан. Гэхдээ бас суул явдаг сүнсний талаар хэлье. Тэр Солонгост би 2004 онд байсан л та. Тэгээд тухайн үед очоод уулын хажуугаар явсан чинь бурууны сүнсүүд орилдоод байсан. Тэр энэ юу сүнстэй газар вэ? Би энэ ягаад ингэж хүмүүс ингэ орилдоод байд юм бэ гэж хүмүүс асуултаа ийш зүгээр л тэгчих юм бол гайхах мэттэй. Тэгж удаа би энэ одоо юу болсон газар вэ? Жаахан тийм харахгүй мэдрэлтэй байх юм гэж хэлсэн чинь оо энд ингэж бүслэлт олоод дотор нэсэн бүх хүмүүсийг ингэж үлсгэж харсан. Бүслэлсээр гаад нөгөө хүмүүс нь үлсэд өгчихсэн газар байгаамаа гэж хэлсэн тэр толгойн дээр. Тэгээд би дээшээгээ өдрийн үед бол гараа явсан л торой бол бүр үнэхээр амар хэцүү байдаг. Хажуугаар нь явахыг аргагүй. Тэгээд ер нь бол Солонгос сулсалт явдаг сүнс амар хэцтэй. Тэгээд чихэлэл манай апартмент хүртэл ер нь гээд байшин апартментын дунд ингээд явдаг сүнсүүд хүртэл байдаг. Хам нэвтлээд явж байдаг. Эсвэл манай гэрт бол бүр ингээд галтагоонд ингээд манай ус босгоч байн гасаагаал компьютер хүртэл юм шив юм гэдэг тийм гомгол чихраад явдаг. Анхандаа би идүүсэд амар дургу байдаг гэсэн сүултээ бүр тэгээд тохоо байлсан зүгтээ бараг л сүнс биш зүгээр л угаасаа болж байгаа үйл явдал шиг боддог байсан. Тэдгээр сүнсүүд бол нэг тийм аюултай аюултай биш. Ер нь ихэнхдээ демон деводууд бол хүний биед олцоо ордог. Тийм учраас хүмүүсээс чөлөөлнө гэж ярьдаг л та. Гэхдээ суул явдаг сүнс барахтаа бол байдаггүй л дээ. Уг нь бол гэж би боддог байсан. Гэхдээ одоо амьдралаараа тэрийг харж исэн болохоор эсвэл хүний хажуу зогсдог ч юм уу хайдаа суул явж байдаг гэм сүнс байдаг. Тэгвэл вагабонд сүнс бол арай тийм биш. Энэ бүр зоригтой явдаг. Зоригтой дээд харанхуй тэмдэглэлтэй доошо бүр явуулж тухайн хүнийг хүн рүү бүр албаар дайруулдаг тэм сүнс байгаа. Энэ зүгээр суул явдаг сүнс биш. Хурцхээр тэр хүмүүсийг өвдөгдөг, зовоодог. Тэд нэг удаадаа Америкт сүул дэрсэн хүн байхдаа ганцаараа байсан л та. Бүгд маань миний ардаас иржсэн. Тэгээд би эхлээд байжсэн чинь улаан цайм шатаар хүл дуугарч гарч ирээд тэгээд яг унтах гад хөвтжсэн л та. Тэгээд сул сүмсүүд явахаар нь хөөчөөл тэгээд байжсэн. Тэгсэн чинь яг шүн унтчихсэн чинь улаан цайм сүмс дээр гарч ирж суугаад багалзуурсан байдаг. Тэгээд би бүр юу ч хийж чадахгүй болоод тэг ганцхан амьсгаа гаргангуйтаа ээ түлхээд Есүс гэж хэлсэн чи халах гэсэн бүгд гээд алгуулсан ба. За ингээд хойд өдөр нас нэлээд айдтай байсан. Зөндөө залбирсан гэр орно тослох зөндөө залбирлаа. Шинэ газар очицсан байгаа л та тэр. Тэгээд хойд өдөр нь болсон чинь хойд өдөр байжсэн чи хүнчлөө намагдалсан байдаг. Тэгээд бүр амьсгалж чадахгүй болоод доошогоо бүр шүтэн. Есүс гэдэг энэ сүнсийг ганцхан Есүс гэж л хөөдөл алга болдог байгаа. Бояад бол ингээд дагдж байгаа хүн чи юусоо юу ч хийх боломж байхгүй үйл та. Тэгээд 3 өдөр бүр дээр утаан цам ноцолцсон бүр надтай. Тэгээд бүр ч гэсэн хамаг одоо байдаг чадлаараа тэмцээд тэгэл бас ганц арай ч үгүй Иесус гэж хэлсэн баг. Тэгээд яагаад энэ бол би бодож авсан зүйл биш юм мэднэ. Маш их л толинд харсан чи ингээд миний ингээд гарын ор буруу миний хүзүүн дээр гарсан байсан. Тэгээд миний би өвчтөө бүр хөх ингээд одоо бүр ингээд хөхөрцөн байсан. Тэгээд би тэгээд амар хүчтэй сүнс юусоо явахгүй би ч нэгдэршлүүд хийдэг хүн. Тэгээд би яг энэ бол нэг юм болохгүй байх гэдгийг мэдсэн л та. Энэ яг юунаас болж энэ сүнс орчихсан бэ? Эсвэл яг гадаа байгаа надад байхгүй. Тэгээд бол гаднаас цэмцэлдэж байгаа байхгүй. Тэгээд алхаж шахаж байгаа. Тэгээд маргааш нь би машин барьж явж байхдаа кросс гуйсан л та. Эцэг нь надад тэнгилчүүдийн хамгаалтаа нэмж өгөөч ээ. Би ийм сүнсэнд ариулчихна гэт нэгэн бас имээсэн би тэгээд уншсан хайж олсон хөөгөөд явахгүй. Эхний өдөр болонгоот нь би ер нь зөндөө одоо мэддэг чаддаг бүх аргаал хэрэгэлсэн. Хоёр өдөр нь болсон. Бас хэрэгэлсэн. Тэгээд сүултээ уншиж гисэн. Тэгээд энэ ямар сулсунс зөндөө би сулсунтай таарчсэн. Хэзээш намайг ингэж айлгаж байгаагүй. Бүр айлах хаалгатаа бүр дарж барьж боож алах гэж ордог. Яах вэ гэж харилцаг зэлбрэт байжсэн чинь машин дотор шууд машины гаднаас ингэж машин хөдөлгсөн. Тэгээд орж ирээд хоолоо багцурцсан хажууцсан. Тэгээд би өрүүл баг мушгах гэж оролцсон. Тэгээд маш хурдан би замаас эвтэхэн шиг газар руу гараад парклжгаад зал хүн рүү залгаад залбирсан байгаа. Тэг хамт залбираад хөөсөн. Тэгээд эцэс гуйсан энэ сүнс ямар очиртай байна надад тайлж өгөөч гэсэн. Тэгээд өөр нэг юм ихтэй болохоор наа чи вагабонд гэж магадгүй хэлсэн. Тэгээд вагабондын тухайн мэдлэг бол нэг тийм сайн биш. Яг
Тэгээд Vagabond гэдэг сүнс ямар сүнс байд юм бэ гэдээ уншсан чинь эхлэл ном дээр байдаг юун дээр Абел болно тий. Ахтайгаа гардаг тухай байдаг. Тэрнтэй холбоотой юм уу гэж харсан л та. Эхлэл номын 4-4-өөс уншиж үгэй. Эхлэл номын 4-өөс аа би библийг гаргахыг. Би өөр эшлэл уншаад явжсэн байна. Эхлэл номын 4. Тэр Абел Каин талбатар гэсэн. Тэр Адам миг хоёроос ингээд Каин гардаг. Тэгээ Каины дүү Абел гардаг. Тэгээд ер нь бол нөгөөх нь нэг нь мал сурах хариулдаг. Нөгөөх нь болохоор ногоо хариул одоо тарайл бодод тарьдаг. Тэгээд тэг Каины болон түүний өрөвлийг бурхан оошохгүй хамтдаа. Тэгээд Каин ихэд дууралж аа дүүдээ атархаад ахна. Тэгээд уруу цалаад эзэн Каин чи юунд дууралнаа? Юуны учир уруу цалаад чар. Үгүй сайн нэг үйлдэл тэрүүний өрөвхөл байсан биш үү? Хөвчи сайн нэг хийхгүй бол гин нүгэл үүдэн дээр чин гитэн нүгүүд хилдэн чамаа хүсэх болно. Гэвч чи түүнийг дийлэх ёстой гэж хэлж байгаа байхгүй. Каин дүү Абелтайгаа ярьж байгаа байхгүй. Тэгэхээр нүгүүд хилэн чи ингээд цааник хоорондоо ингээд бүхэн ерөөлийн авахгүй болохоор ах нь уурлаад уурандаа болоод дүүг алах тухай гардаг. Тэгээд хэр талд багтаа Абел уруугаа дайрч түүнийг цохиж алж байгаа юм. Тэгээд эзэн чиний дүү Абел хаана байна гэсэн чи Каинас сурал Каин би мэдэхгүй би дүүгийнхээ харалтч юм уу гэж бурхан дууралж байгаа байхгүй. Тэгвэл чи юу ч хүчний дүүгийн цус надаа газаас над руу хашгирч байна гэж. Ингээд газар амаа ангачны гараас дүүгийн чин цусыг авсан тул чамд газраас хараалт хүрч чамаг газар алхад газар чам дахин үчимсээ хайрлахгүй. Чи газар дэлхийд зайгуул тэнүүлч болно гэв. Харин эзэн тандаж миний сэтгэл хөдлөс минь хэтэрсэн хүнд ажээ. Одоо энэс хойш намга алуулчих чи үгүй би чам тэндэг тавиа чам хинч алахгүй гэж хэлдэг л дээ. Энэ тугаан тэнүүлчин сусууд тухай ярьж байгаа. Энэ тэнүүлчин сус эхлээд одоо атархлаар ч юм уу гомдлоор орж ирээд тэгээд бүр хайртай нэгэн хайртай дүүгээ алхад түрүүч байгаа. Түрсэн дүү шүү дээ. Тэгээд газрын хараал хурж байгаа юм үйл явдал болж байгаа юм л да. Тэгээд гим дүүгэлтэй тэмцэлдэх ёстой шүү дээ гэсэн чинь тэрийгэ дийлэхгүй дүүг алчиж байгаа байхгүй. Тэгэхээр яг эндээс одоо зарим хүмүүс болохоор энэ Каин сүнс гэж ярьдаг. Гэхдээ яг Каин гэдэг хүний сүнс тэгэж яваад байгаа гэсэн үг бол ерөөсөө байхгүй. Зүгээр яг өмнөнтэй адилхан төстөө юм алуурчин барьж хүнийг байг багалзуурдаж алах гэж оролддог юм сүнс сул мөртлөө амир хүчтэй бүр зоригтой явдаг тийм сүнс ингэж дайрд юм аа. Тэгээд вагабонд сүнс болохоор зүгээр жирийн нэг ингэ сүнсээс илүү хүчтэй бүр ингэж алах гэж оролддог. Энэ тохиолдолд ганцхан Есүс гэж хэлэхэд энэ сүнс алга болдог байна. Гэхдээ та хэл чадхалтлаа нэлээд хэцүү болно. Хамраамын чинь дарагч юм уу, борогч юм уу, зүудэнд чинь голцоо үтгддэг тийм сүнс. Тэгээд гэгэн цаг өдөр явдаг хоёр тохиолын сүнсийг бол би дараа нь хэлж өгье. Тэр болохоор арай өөр төрлийн яг вагабонд биш өөр сүнс байдаг. Тэгээд төстөө ерөнхийдөө одоо цул явдаг сүнсүүдийн нэг л тэ гаднаас орж ирдэг. Энэ болохоор зүгээр нэг демон тийм бол бас дээд төвшний бай арай одоо дээш хүний бид байхгүй мөртлөө хүн рүү дайрдаг тийм одоо дээрээс доошоо одоо харанхуй тэнгэрлэгч илчиг орж ирдэг тийм сүнсүүд гэж хэлэх юм уу да. Зоригтой бүр зоригт тухайн хүн рүү зоригтой дайрдаг. Одоо нэгсэнд зоригтой алуурчин сүнс дайрдаг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ үед хамгийн хамгаалттай байхгүй болох нь бол одоо янз бүрийн өвчин зовлон гэрч авчрах ч юм уу тий? Янз бүрийн бэртэл авчрах ч юм уу зоригтой. Чи миний хувьд бүр намайг ослох хэрэг гэж машины өрүүл булаасан тохиолдол байгаа. Тэгэхээр улаан цай би ааз болж харсан хараагүйсэн бол оо миний машин болохоо ээжэн тал гэж хүмүүс бодохоор юм болсон л доо. Тэгэхээр ер нь бид нар сүнслэг зүйлээдэг одоо мэдгүйгээсэж болоод байхгүй ч юм бодож байж магадгүй. Тэгэхээр та урд нь ийм би сүлдний ярьсан чи иймэрхүү тохиолж исэн хүмүүс би зөндөө хиттэй тохиолдсон байдаг. Тэгэхээр нэлээд уйлсан чи ерөөсө зарим шийдэл нь гарахгүй байсан. Тэгэхээр одоо зарим хүмүүс болохоор болоо хасаа гэрээр ингээл тосол мосол гэж зөндөө юм хэлсэн. Миний хувьд бол ажилдаг ганцхан үг бол ерөөсө Иесус гэж хэлэхэд алга болตก ба. Тэгм учраас та Иесусийн нэрийн нууцыг илүү сайн мэдэрэй гэж би хэлмээр байна. Иесусийн нэр үнэхээр хүчтэй нэр шүү. Бүх нэрний дээгүүр. За, Иесусийн нэрийн тухай подкаст төмөнд бас сонсороо. Тэгээд миний подкастыг бас бусад та түгээгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд боломжтой бол бас ивент тгэрээ. Подкастын минь ивент тгэл бас би бас баярлах болно шүү. Баярлалаа.